Газрын хамгаалагчид та өвөг дээдстэй хэтэрхий ойр байдаг болохоор толгойн урлагийн ертөнцийн дэх түүний нэр хүндийг бүрэн ойлгохгүй байж магадгүй. Миний хувьд Шуай Лёвд бол элсэн явдалд өвөг дээдсийн хамгаалтаар ГА асуудал хайж зүрхлээгүй тул өвгнийг хүлээн зөвшөөрөхөөс аргагүй болсон. Дээрэс нь би Шуай Лёвд орохоосоо өмнө Шин Мо бүлэгмийн бүх өв уламжлалаасаа талхалсан. Би энд тэнд тэнэгтэн энэ талаар ганц үг ганхийхгүй бол Шин Мо бүлэгмийн мастер ийм өчүүхэн зүйлс болж өвөг дээдстэй муудалцахыг хүсэхгүй. Гайхалтай би Тэнгэр тавыг ийм хүн гэж бодсонгүй. Тиймээс миний мянган нүрт ханхүүгийн дүрд аюулгүй хувирах боломж бага зэрэг нэмэгдлээ. Надад мянган нүрт ханхүү болон Шин Мо бүлэгмийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл хэрэгтэй байна. Тэнгэр тав түүний талаар мэдэх бүхнийг надад хэл. Түүний төрсөн он сар өдөр гэр бүлийн харилцаа төрсөн зурхаа гэх мэт бүх зүйлийг юу ч орхихгүй хэлээл. Хэрэв та түүнийг үнэхээр агнахыг хүсэж байгаа бол ийм нарийн ширийн зүйл шаардлагатай гэж бодохгүй байна. Газрын хамгаалагчид та би чамд хэл гэж хэлсэн тийм л зүгээр л хэл. Мэдээж гэхдээ ийм нарийн тайлбарлахад нэлээд хугацаа орох байх гэж би яаж байна. Яарахыгүй шөнө дөнгөж эхэлж байна. Нэг өдрийн дараа. Газрын хамгаалагч хүнийг яаж зовоохоо хүн сайн мэдэх юм. Тэнгэр гурав миний хотод түүнээс нуугдаж байсан гайхах зүйл биш байж. Энэ мэдрэмж арай чи ирчихгүй би чамайг нэлээд удаан хүлээлээ. Анд ухаа юу би чамтай дөнгөж сая муудалцсан гэтэл чи намайг айхаар эргэж ирэх зөрөгтэй байна гэж чинь нэлээд зөрөгтэй юм а тийм үү? Би чамаас нэг удаа зугтсан тиймээс дахиад зугтаж чадна гэдэгт итгэлтэй байна. Тэгээд хэн нэг миний амийг авахаар чамайг хүссэн анхны тохиолдол биш. Хэлээч тэр нов шишээ чамд ямар болцоотой санал болгосон юм бэ? Уучлаарай анд ухаа юу. Гэтэ энэ бол онцгой тохиолдол. Чи түүний санал болгосныг надад өгч чадахгүй. Жүжиглэгээ бол Тэнгэр тав жишээ чамайг дахиж хөдөлгөөс оролцохгүй байхыг өөрөө миний араас ирнэ гэж хэлснийг би мэднэ. Яг л бодож байсан шиг юу ч чиний чихнээс мултрахгүй юм а. Чи намайг юу ч чаддгийг мэднэ хэдийгээр би Шэянг шууд ялж чадахгүй ч эрт орой хэзээ нэгэн цагт боломжийг ашиглан түүний болшилтны илгээнэ. Гэтэ тэр цэнгэлийн өвгтэй холбоотой гэдгийг би санаж байна. Тиймээс би чамтай нэгэн ажил хэрэг ярилцахаар ирлээ. Ард талтай нэгэн хаан дарамтлахад тэнгэрээс гай бууж ирэх шиг таагүй мэдрэмж төрж байх тийм үү? Би түүний амьд үдээр завтай үедээ түүнтэй өсөлтөнд ингэснээр зөвхөн миний мөрийг дагахад бүх анхаарлаа хандуул чийж хурандаа байхдаа сэтгэл амар байж чадна ямар байна. Тэгвэл чиний хүснээр болтугай. Ах Тэнгэр тав дараа дахин ярилцъя. Энэ хүн Гэ-хва юу байх нь гарцаагүй. Гэхдээ ямар нэг зүйл болохгүй байгаа мэт бүдэг бадаг мэдрэмж төрөөд байна. Арай. Зүгээр охиё. Энэ хэрэг цаашд оролцоод надад сайн зүйл болохгүй. Энэ талаар дахиж бодохгүй байсан дээр Тэнгэр тав бол эсэлтийн шалгалт байлаа. Одоо харахад Гэ-хва юугийн баг болон гадаад төрхөө өөрчлөх үндэс гэдэг нь нэлээд дажгүй юм байна. Эцсийн эцэст би өөрийгөө мянган нүрт ханхүү болгож харагдуулахаар шийдсэн. Тиймээс хэрэв би Тэнгэр тавыг хуурч чадахгүй бол яах вүлээ? Та ямар сайн жүжиглэв эзэн минь. Тэнгэр тав өмнөх хүнээ хуурамч гэдгийг анзаарсангүй. Шуай Лүүгийн хурандаа болж чадах хэн ч гинэн хүн биш. Тэнгэр тав шижиглээгүй гэсэн үг биш байж магадгүй. Гэхдээ зөрүүтэй зүйл олж чадахгүй бол шижиглэх нь утгагүй. Гэхдээ эзэн минь бид ийм яруу хааш явж байгаа юм бэ? Эзэн минь арай удаан явал та. Жаргалын сүм рүү. Ад жаргалын сүм үү? Тэр Ли Чимээ төвлөрдөггүй билүү? Бид яах гэж тийшээ явах вэ? Миний хэлснээр Тэнгэр тав бол зүгээр л нэг эсэлтийн шалгалт байсан. Харин дараагийнх нь болох Ли Чимээ бол гал түлхүүр нь. Энэ нь бас тэр хэрэггүй амьтан Бай Сюянд нөхцөл байдал зорьжуулахад туслах сайн арга болж таарж байна. Хэрэв би Ли Чимээг хүртэл харанхуйд байлгаж чадвал дараа нь Шин Мо бүлмийн үүр рүү нэвтрэх арга сэдэж чадна. Гэхдээ энэ бол дараагийн яриа. Харин одоо жаргалын сүм би ирлээ шүү. Настан Бай бүлмээс гарч байгаа гэж сонссон. Үнэн нь худал нь мэддэхгүй юм. Дэлгүүрийн өөрчлөлт болон бидэн шиг гадна шавь нарын оролцох зүйл биш. Эргүүлээ хурдан эцгээе. За ах
Би үнэндээ настан байг тэргүүн санаартан болно гэж найдаж байсан юм. Ямар ч бид настан Леог сайн танихгүй шүү дээ. Ухмаар байна. Иймэрхүү зүйлийн талаар хувьдаа ярилцаж болно. Гэхдээ өөр хэн ч хэлээрэй. Сүмдэх одоогийн нөхцөл байдал өмнөх тэргүүн санаартан унсан үеэс ч илүү хэцүү байна. Настан Леогийн бясалгалын суурь настан байгаас арай илүү дээрээс нь Шиммо бүлгмийн дэмжлэгтэй байгаа болохоос тэргүүн санаартны судалт удахгүй шийдэгдэх байх. Шиммо бүлгмийн хүний оюун ухааныг удирдах чадвар алдартай. Янз бүрийн чөтгөрийн бүлгмүүдийн дунд хүртэл нэр хүнд муутай тул хэн ч түүний өдөөн хатахыг хүсдэггүй. Настан Лео тэдний дэмжлэгийг сайхан сонсдуулсан байж болох ч Шиммо бүлгэн бидний үнэндээ юу гэж боддгийг хэн мэдэх вүлээ. Шиммо бүлгэмд байснаас Мочин бүлгэмд сүйтгэүүлсэн дээр ядчил бид хизээ хүүгэлдээ болгон хувирах бол гэж санаа зовох хэрэг байсан. Ямар нэгэн нисээд өнгөршиг болоо шувуу байсан юм болов. Азар байс Сюан тэргүүн ууртай байш. Дээрээс нь жаргалын сүмийн шавнаар ихэнх түүнд талд байдаг. Эс бөгөөс миний эзэн түүнд тусласнаас олон ашиг алдагдлаа мэдэхгүй байсан байх. Газрын тай байршлыг бараг ойлгох сонирхолтой ховж их сонссон болохоор эзэн Шаяаны зүг буцахаас өөр жаахан амарцгаая. Энэ чимээ. Энд хүмүүс ингэж зөвлөд байгаа юм биш үсттэй. Миний эзэн хэлэхдээ жаргалын сүмийн нээлттэй байдалд нь чөтгөрийн бүлгмүүдийн дунд хойд орохгүй тул надад суралцах төгс сохирно гэж хэлсэн. Би тэдний үлгэр жишээг сайн дагах хэрэгтэй. Ийм олон төчүүд үнэхээр гайхалтай. Юу би хийм харж байна уу? Хэн нэгэн шагааж байгаа мэт тодорхой мэдэрсэн. Гэтэл миний довтлого газар юу ч алга. Сүүлийн үед их төвшүүртэй байсан болохоор би хит сандар зэрэмжтэй байна уу? Настан гоо хайрын шин дэндүү богинохон битгий сосорой. Та нар залхамаар бяцхан танхаачууд ирээд энэ нэгтийн агуу өдөр. Сяаны би зүгээр л харж байсан шүү дээ. Тэр яагаад намайг цохив? Яагаад тэгэхээр цохиулчих вэ? Хааж болохгүй зүйл харчих уу? Би тэднийг янз бүрийн байрлалаар авч байхыг нь харсан юм. Тэгтэл тэр эмэгтэй над руу дайрч ганцхан цохилтоор л би хийсэн алга болсон. Чи тэгэд энэ бүх хугацаанд үүнийг л харж байсан хэрэг үү? Үгүй тэр миний хамгийн сүүлд харсан зүйл. Би эзнийхээ тушаасны дагаас маш сайн эмэгтэй биелүүлсэн. Сяана чи тиймэрхүү зүйл сурах хэрэггүй зүгээр л жамаар нь орхих. За одоо ярихаа юмд орцгоо. Жаргалын сүмд юу харж сонсдоо над дэлгэнгүй байр. Жаргалын сүм. Жаргалын залуу эзэнтэй ухаан юу? Хүндэт зээмэн чи ирээ юу? Авах эгчээгээ их хүлээж ирээ шүү. Яагаад миний бэлгийг авчирсангүй вэ? Авах эгчээ таны надад даалгасан ажлыг би мартчихаж би бурууга хүлээж байна. Хүндэт зээмэн чи яагаад ийм хачаа ажиллаад байна? Юун хачин бэ? Хачин гэж би баригдчих уу? Гэгээ хуаа юу ли чимээ өмнө ямархуу ёс суртахуунтай байдгийг мэдэхгүй болохоор алхамаар урагшсанаас өөр аргагүй хэрэг бүтэхгүй бол цочрог солонгон зүгтэлтээр эндээс хутна. Муу хүү над руу гिचнээ инээгээд ч нэмэргүй би чамд Шаяанг амьдаар нь барьж авах эгчтэй амтлуулгаар авчир гэж хэлээгүй лөө. Шаяан дэндүү залтай дийлэхэд хэцүү байсан болохоор Шуалиу нар тус болсонгүй. Тиймээс би өөрөө энэ ажлыг хийхээр өөр аргагүй болж эцэст нь арай гэж түүнийг цохиж алсан. Түүний амьдаар барих үндсэндээ боломжгүй байсан. Хараалаа тэгэхээр миний биеийг хүсэж байсан хүн чи байсан байх нэ. Миний чамд өгсөн хаш хаана байна? Яагаад чи зүгээгүй юм? Тэрийг нөгөө новш Шаяан нэвтчихсэн. Авах эгчээ би таны хайрыг бэлгийн хадгалж чадсангүй. Хаш зүүн цэцгийн хадгалтаар хэсэг болтлого утарсан байх. Тийм болохоор энэ миний нууцыг дэлгэхгүй байх гэж бодож байна. Сайн хүү хүндэт зээмэн тэр Шаяан чамайг үнэхээр гэмтээгээг үздэй. Наашир авах эгч нь харъя. Хөөе тэгэхээр энэ авах эгчзээ хоёр ийм дотны ажиллаад байсан гэргүй. Миний хүндэт зээгийн гайхамшигт гоо үзсэн тэр Шаяанг хүртэл атаархахаас өөр аргагүй түргсэн байх гэж айж байна. Авах эгч чамд массаж хийж өгье. Хүндэт зээмэн чи ер нь ямар? Би зүгээр л хэдүүлээ чимээ гээ хоёр чиний авах эгчзээ дөө. Тэрс түүний дүү тавирах маш хэцүү юм. Би сүүлийн удаа эрсдэл хийхээр бүтлгүй тул зүгээр л зогсчихъя. Танд гэмтийн бэлэг барья. Би Шаяанг алж чадсан төдийгүй дурсгүй тэрнийг ашиглан түүний техникийг холбоолсон. Одоо шидийн сүр жавхланд ханхуу Шаяан миний цуглуулга багтсан дүүрдийн нэг боллоо.
Гайхалтай тэр үнэхээр нэр үнэтэй гоёмсоо залуу байжээ. Түүний хараад аав эгчийн хайр дурлалын хүсэл оргилж эхэллээ. Танд үнэхээр үнч бус юм аав эгчээ. Намайг аавд хэлчихнэ гэж айхгүй байна уу? Хүндэт зэм чамд юу болоод байна? Яагаад ч нэг л биш юм санагдаад байна. Би дахиад буруу юм хэлчих үү? Аав эгчээ. Тийм байх ёсгүй. Аавынх нь нууц амраг нь хүүгийнх нь өмнө шалиглаж байхад хүү нь хэдэн үгээр тоглоом хийх энгийн зүйл шүү дээ. Яагаад буруу гэж болив эндээс мултрахын тулд ямар нэгэн арга сэтгэл хэрэгтэй. Би Шеяаны царайг авсан болоход түүний зан ашиг дуурайх нь зүүн хэрэг. Аав эгчид зөвхөн түүний царай нь таалагддаг зан ашиг нь таалагдахгүй байгаа юм уу? Тийм байж түүний өмнө явдалтай байсан гэж сонсон. Тиймээс ийм атаархсан үг хэлэх нь гайхах зүйл биш. Би атаархсан гэсэн гэнүү шүү чааваас. Гэсэн би чамайг үнэхээр сайн ойлгодог юм аа. Хүндэт зэм чи аав эгчийгээ баярлуулахдаа үнэхээр сайн юм. Гэтэ аав эгч нь чамаас салцгуул яах вүлээ? Чиний хөгшин аав шиг огтхон сонирхолтой биш. Чи түүнээс бүх талаараа хамаагүй дээр түвшний хүндэт зэм. Тийм гэж үү? Навсгож энэ чинь миний бодож байгаа зүйл биш үстэй үнэхээр. Мэдээж аав эгч нь тийм том гинтийн бэлэг чиний төлөө чамайг шагнах гэсэн нэсийг хэлээд хүндэт зэм. Хүндэт зэм шагнуулга энэ төр гэдэг чинь дэндүү өгөөмөр хэрэг байна. Аав эгч огтхон ширэггүй. Хүндэт зэм чи Шеяаны царайг зүүснээр аав эгчтэн сонирхолтой зүйлийг мэдрүүлж чадлаа. Тиймээс би сайн амталж үзэн барина. Аав эгчид би тэр новш Шеянг барих гэж их ядарсан тул буцаж нусанд орж цэвэр утсан өмсөд сэтгэл санаагаа бэлдээ. За гэхдээ чи яах хэрэгтэй шүү. Хүндэт зэм эсвэл аав эгч нь чамайг өөрөө усанд оруулах болно шүү. Жаргалын сум гэ хуяагийн хаш. Аав эгчтэй тэрэг